гишүүдээ. Монгол Улсын Их Хурлын гишүүндээ цогт дотор нарын 12 гишүүнээс 2022 оны 6-р сарын 3-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдийг шинээр байгуулахыг төр хориглох, тэдгээрийн үр ашиг менежментийг сайжруулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг өсөлт баримтлалын хүрээнд хэлэлцэх эсэх асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2022 оны 12-р сарын 13-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдийг шинээр байгуулахыг тодорхой хугацаагаар хориглох, одоо үйл ажиллагаа явуулж байгаа хуулийн этгээдийг цомгтгон цөөлөх, хувьцааг хөрөнгийн бирж дээр арилжиж олон нийтэд нээлттэй хувьцаат компани болгон өөрчлөлт зохион байгуулах, дотоодын нийт бүтээгдэхүүнд хувийн хэвшлийн эзлэх хувийг нэмэгдүүлэх, цогц судалгаа бодлогыг боловсруулах зорилгоор тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн байна. Тогтоолын төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардагдахгүй гэж төсөл санаачлагч үздсэн бөгөөд тогтоолын төслийг ди парламент цэгмээн цахим сайтэд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнээс чин зэрэг төрийн өмчийг хөвчлснээр гарах үрдүн ач холбогдол төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээд шинээр байгуулахыг хориглох шаардлага байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үсэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн этгээдийг шинээр байгуулахыг төр хориглох, тэдгээрийн үр ашиг менежментийг сайжруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх эсэх талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.